Сайн байцгаана уу? Та бүхэнд нэгэн таатай мэдээллийг дуулгахад дэлхий даяар нээлттэй хийх гэж буй Samsung Galaxy S6 гар утсыг танд Mobicom корпорац хүргэхэд бэлэн болсон байна. Ингээд та бүхэнд энэхүү утасны давуу тал болон шинэ технологийг би одоо танилцуулах гэж. За, яг одоо би та бүхэнд цагаан өнгийн 32 GB Samsung Galaxy S6 цувралыг буюу хамгийн сүүлийн загварыг танилцуулах гэж байна. За, утасны маань хайрцаган дээр утасны өнгө болон багтаамж, за ерөнхий үзүүлэлт болох ямар сүлжээнд ажиллах, за дэлгэцийн хэмжээ, камерын пиксел гэх мэт мэдээллүүдийг бол харж байна. За, ингээд утсаа бүгдээрээ задалж үзье. За, одоо бүгдээрээ утастайгаа танилцъя. Утастайгаа танилцахад энэхүү утас маань бол загварын хувьд бол эрс шинэчлэгдсэн байгаа. Шинэчлэгдсэн гэдэг нь бол материалын хувьд болон за загвар хийцийн хувьд бол бат бөх болсон байгаа. За, энэхүү утас маань төмөр хүрээтэй, за урд болон ард хэсгээрээ шилэн оруулга оруулж өгснөөр бол илүү гоёмсог харагддаг болсон байгаа. Samsung Galaxy S6 утас маань урд камер нь бол 5 мегапикселийн камертай бол сайжирсан байгаа. За, арын хэсэгт нь бол ар талын камер болон за зүрхний цохилт мэдрэгч, за гэрэл хаях зориулалт бүхий лампыг та бүхэн харж байна. За, утасандаа та SIM карт хийж ажиллуулахын тулд SIM-ний үүрийг бол хажуу талаас онгойлгож SIM картыг хийнэ. За, SIM-ний үүрний дээд хэсэгт унтраах болон асаах товчлуур байгаа. За, чихэвч болон микрофоныг ажиллуулахын тулд та доод хэсэгт нь бол холбох шаардлагатай. Мөн яригч нь бол доод хэсэгт мөн байршсан байгаа. Samsung Galaxy S6 утас маань ерөнхийдөө хоёр төрлийн буюу хоёр өөр хувилбараар бол зах зээлд нийлүүлэгдэж байгаа. За, ингээд та бүхэндээ би Samsung Galaxy S6 Edge загварыг мөн танилцуулах гэж байна. За, Samsung Galaxy S6 Edge загвар маань бол дэлхийд анх удаага нумарсан буюу хоёр тал руугаа одоо эргэсэн дэлгэцтэй гэдгээр бол хүмүүсийн анхаарлыг маш их татаж байгаа. За, энэхүү утасны загвар болон хийц нь бол маш гоёмсог харагддаг. За, энэхүү дэлгэц маань зөвхөн налуу төдийгүй өөр дээрээ нэмэлт функцүүдийг бол ашиглах бүрэн боломжтой. За, мөн доош утсаа та доош нь харуулад тавьсан байгаа тохиолдолд тань руу ирж байгаа дуудлагыг өнгө гэрлээр ялгаж харагдуулах нэмэлт notification-тай болсон байгаа. За, Android үйлдлийн систем маань өөрөө 64 битээр ажиллаж байгаа. Энэхүү утас маань 64 битээр тооцоолох хамгийн сүүлийн үеийн процессорыг өөртөө агуулсан байгаа. Та бүхэнд Samsung Galaxy S6 гар утсыг танилцууллаа. Та бүхэн энэхүү утсыг худалдан авахыг хүсвэл Mobicom-ийн салбаруудыг зориорой.